Бүжиг дээдийн нутагт мандсан хувьсгалын төлөнд Хөрст алтан дэлхийн гүчлээ тамагнаа болсон бүх тэнгэрийн орныг эзэгнэнхэн төрлөө би. Ургаж би наран дотроос нь тэнгэрийн цуваа зэлдэж, урсаж би усанд нь эртний саран эрхэлсэн униат тал хөндий өмх төгөлдөр уумус уулан говийн их нутаг утга учирын хорвоод намайг тосож авсан эх орон нар зөвийн эх орон миний Монгол. Ивээлт нарны цацраг алтан эрдэнэ, элгэн уулсын оргил мөнгөн эрдэнэ, элчийн улаан гал нь шүрэн эрдэнэ, ээжийн цагаан сүүн совд эрдэнэ, миний эх орон есөн эрдэнэ билээ. Энгүй өргөн тал нь оюун эрдэнэ, эрхэс наадах тэнгэр нь номин эрдэнэ, дэлбэрэлийн цагаан гэр нь танан эрдэнэ, энх үрийн.